Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газар 20 жил. Мэрэгжлийн хяналтын байгууллага нэгдсэн тогтол зонд шилжсэний 20 жилийн ойд зориулв. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд заасан хүний амь нас, эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчны аюулгүй байдлыг хангахад төрийн хяналтыг харилцсан уялдаатай үр нөлөөтэй хэрэгжүүлэхийн тулд Монгол улсын их хурлын 2002 оны 58 дугаар тогтоол, засгийн газрын 162 дугаар тогтоолоор төрийн хяналтын чиг үүрэг бүхий байгууллагуудыг нэгтгэн өнөөдрийн мэрэгжлийн хяналтын нэгдсэн тогтолцоог бүрдүүлж байсан түүхтэй. Ингэснээр мэрэгжлийн хяналтын байгууллагын нийгэмд эзлэх байр суурь, гүйцэтгэж буй үүрэг, ач холбогдол өндөр хэмжээнд хүрсэн байдаг. Ер нь үүсгэн байгуулагдсан нь бол Эрдэнэ хотод бол 95 онд үүсгэн байгуулагдсан шүү дээ. Хуучин цаг үед бол одоо 90-ад оноос өмнө, за 90-ад оны ихэн үеэр мэрэгжлийн хяналтын чиглэлийн үүрэг нь дандаа салбарын хяналттай байсан ийм цаг үе бий. За энийг бас Монгол улсын төр засгаас анхаарч үзээд ер нь хяналтын нэгдсэн тогтолцоо шилжих нь бас илүү хяналт үр дүнтэй хөндлөнгийн хараат бус байдалтай байх нь бол бас зүй ёсны асуудал юм а гэдэг үүднээс 1990-ад оны ихэр нэгдсэн тогтолцоо шилжүүлэх ийм шийдвэр гаргаад ажиллаж байсан. За тэгээд захиргааны хяналтын албыг 95 онд байгуулагдаад 96 онд Монгол улсын засгийн газрын тогтоол гарч засгийн газрын тогтоолоор мэрэгжлийн хяналтын алба байгуулагдаад өөрөөр захиргааны хяналтын албаны суурин дээр мэрэгжлийн хяналтын алба байгуулагдаж үйл ажиллагаа нь эхэлсэн юм байна. Энэ үед энэ одоо хяналтын байгууллагыг эмхтгэж шинэ бүтцээр ингэж байгуулж ажилласныг бол би одоо зөв зүйтэй алхам гэж ингэж өстой усаагаар шиг хэрэгтэй ийм байгуулга байгуулагдлаа гэж ингэж бодож авсан юм аа. Орхон аймаг Эрдэнэ хот нь төвийн бүсийн хөгжлийн тулгуур төв бөгөөд өрсөлдөх чадварын үнэлгээгээр улсдаа тэргүүлдэг. Энэхүү тэргүүн үйл ажиллагааны гол зүтгүүр болж нийгмийн эмх цэгцтэй харилцаа, бизнесийн хариуцлагатай орчин, иргэдийн амьдрах таатай нөхцөлийн төлөө ажиллаж байгаа томоохон бүтэц бол мэрэгжлийн хяналтынхан билээ. Хууль тогтоомжийг хэрэгжилтэйг одоо ангуулах, эрсдлээс урьдсан сэргийлэх ийм үндсэн чиг үүрэгтэй. Хүмүүс болохоор одоо мэрэгжлийн хяналтыг одоо нэг тийм айхтар одоо хатны мангаш гэж бодоод байгаа тийм биш шүү дээ. Одоо сүүлийн үеийн тий мэрэгжлийн чиг үүргийг гүйцэтгэж байгаа юм чинь зөвлөлийн туслах үйлчилгээ тий үзүүлдэг. Тухайн иргэн аж ахуйн нэгжийг ямар нэгэн эрсдэлд орчих вэ гэдгээс бид нар бас урьдчилан сэргийлж иргэд аж ахуйн нэгжтэйгээ бол хамтарч хуулийг хэрэгжүүлж ажиллаж байгаа маа. Орхон аймгийнхаа иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллах амьдрах нөхцөл боломжийг сайжруулах тал дээр бол хувь нэмрээ оруулан ажиллаж байгаа. Одоо хүний амьнас, эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчны сайн сайхны төлөө бид одоо хяналтыг тавьж ажиллаж байгаа. Хууль хэдий таана зүв зүйтэй биелж гин. А тэр цагт бол хүмүүс эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл нь бүрдэх юм. Тэгэхээр үндсэн хуулиар олгогдсон хүний эрхийг хангахад л манай байгууллагын гол үндэс нь энэ байгууллагын бий болсон шалтгаанд зөвлөлтөнд оршиж байгаа. Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газар нь мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас батлсан бүтэц орон тооны зохион байгуулалтаараа төрийн захиргаа, эрсдлийн удирдлагын хилтэс, эрүүл мэнд, боловсрол, хүнсний хяналтын хилтэс, байгаль орчин, дэд бүтэц, хөдөлмөрийн хяналтын хилтэс гэсэн гурван хилтэс нэгжтэй бөгөөд дэргэдээ хийм, нэн судлалын итгэмжлэгдсэн лабораторитой. Нийт 40 ажилтан албан хаагч, үүнээс 26 улсын байцаагчтайгаар 17 чиглэлд хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах чиг үүргийг хэрэгжүүлж байна. Миний одоо гол тавьсан зорилго бол энэ байгууллагын тэр 5 газраас ирсэн байцаагч нарыг нэг баг хамт олон болгож хяналт залгалтыг аль болохоор зогц, иж бүрнээр хийж тэр байгууллагад чирэгдлийг арилгах, тэгснээр энэ хуулийн хэрэгжилтийг сайжруулах тал хэрэг болох. Ийм л одоо анхны суурийг зөв тавих юмсэл гэсэн ийм бодлого тохиолд ажиллаж байсан. Манай мэрэгжлийн хяналтын байцаагч нар, ажилтан албан хаагчд, мэрэгжлтнүүд маань энэ мэрэгжлийн хяналтын байгууллагын тогтолцоог бэхжүүлж, өдий зэрэгтэй үргэд бол асар өндөр үрэг гүйцэтгэсэн. Бүгд одоо өндөр мэрэгжлийн ажлын асар өндөр туршлагатай ийм хүмүүсүүд одоо бид бүхний өнөөдөр одоо энэ үргийг гүйцэтгэх энэ байгууллагыг бэхжүүлэхэд одоо анхны үндэс суурийг тавьж өгсөн нь бол одоо хамгийн одоо түүхэн гол үрэг тэмдэглэж хэлэх зүйтэй юм асуудал.
мэрэгжлийн хяналтын байгууллага нь ямар ч нөхцөл байдалд ихээхэн хариуцлагатай, мэрэгжлийн өндөр чадамжтай, шин төвшөнд хүрч ажиллах үүрэгтэй. Тиймээс нийгмийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан хувьсан өөрчлөгдөж бүтэц зохион байгуулалт, материалын бааз, боловсон хүчний хувьд улам бэхжин ажиллаж байна. Одоо ажиллаж байгаа бүрэлдэхүүний бараг дийлэнх хувь нь бол өдөр одоо эргэцүүлэн чиглэлээр суралцж төгссөн байна. Мэдэн мэрэгчлээ дээшлүүлсэн байна. Бүгдийн гадаа дотоодын одоо богино болон дунд хугацааны урт хугацааны одоо сургалтуудад бол бид хамруулж ажиллаж байна. Ялангуяа одоо энэ өнгөрсөн хугацаанд бас дэлхийн хэмжээнд бас сэтгэл зовсон ковид цар тахлын үед гэхэд бид онцгой байдал цагдаа эрүүл мэнд болон бусад одоо мэрэгжлийн холбогдох байгууллагуудтай нягт хамтын ажиллагаатай салбар дундын хамтын ажиллагааг сайн нэгтрүүлж одоо бас ингэж ажиллаж чадсан бол манай та ажлын хамт олны сур чадвартай шууд холбоотой гэж боддгоо. Итгэмжлэгдсэн лаборатори мэрэгжлийн хяналтын газрын үйл ажиллагааны салшгүй нэг хэсэг нь итгэмжлэгдсэн лаборатори бөгөөд нотолгоонд суурилсан хяналт шалгалтыг хэрэгжүүлэхэд чухал үүрэгтэй. Тус газар нь 2005 оноос мэрэгжлийн хяналтын газрын харьяанд орж 2012 онд засгийн газрын 175 дугаар тогтоолоор стандартчлал химжилзэн хилцсийн сорилтын лабораторитой нэгдэн мэрэгжлийн хяналтын газрын дэргэд хийм, хор судлалын лаборатори, нэн судлалын лаборатори гэсэн нэгжтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. За манай лаборатори 2006 онд лабораториудад тавигдах стандарт шаардлага МНС ISO 17025 2007 стандартыг нэвтрүүлэн итгэмжлэлийнхаа хэрхийг анх удаа авч байсан. Түүнээс хойш 6 дахь удаагийн давтан итгэмжлэлт хамрагдсан 2024 оны 2 сар хүртэл 79 нэр төрлийн бүтээгдэхүүн 509 үзүүлэлтээр хим хорны судлалын шинжилгээ хийхээр эрхээ сунгуулаа ажиллаж байна. Ер нь лабораторигээр хяналт хийнэ гэдэг ойлголт байдгүй байхгүй баг. А лаборатори нь бол маш өндөр түвшинд хөгжсөн. А тийм учраас ердөө байцагч бол ерөөсөө л нөгөө нотлогоонд буюу тийм шинжилх ухаанд тулгуурласан хяналтаа хийдэг. Хим хорны судлалын шинжилгээ хийх бол манайх стандартаас батлагдсан арга гаргачлалын дагуу шинжилгээ хийж гүйцэтгэдэг. Одоогийн байдлаар бол манай лабораторийн үйл ажиллагаанд 197 нэр төрлийн техникийн шаардлага шинжилгээний арга гаргачлалыг ашиглан шинжилгээ хийж гүйцэтгэдэг. За 2022 онд Орхон аймгийн засаг даргын санаачлалаар өр орой цэрийн лаборатори байгуулахаар манайх тоног төхөөрөмжийг худалдан авч суурлалсан үйл ажиллагаагаа эхлэхэд бэлэн болсон. Өр орой цэрийн лаборатори байгуулснаар манай Орхон аймгийн хувьд бол ямар үр дүнтэй юм бэ гэхээр Орхон аймаг бол газар тариалангийн бүс нутаг. Өр орой цэрийнхэн лабораторийг байгуулснаар энэ бусад аймагуд руу явах зардал тэгээд тэр шинжилгээний зарцуулагдах хугацаа хяналт шалгалтын хугацаа бол багсгаж өгч байгаагаар бас давуу талтай байгаад байна. Экспорт, импорт, хөлийн хорой цэрийн хяналтын хилтэс. Улсын мэрэгжлийн хяналтын газрын даргаын 2008 оны 100 дугаар тушаалаар хэл гүний хяналт анх бий болж байсан. Улсын мэрэгжлийн хяналтын газрын даргаын 2008 оны бүтэц оронтой шинжлэн батлах тухай 357 дугаар тушаалаар Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газарт эрүүл ахуй, халдвар хамгааллын хяналт, мал эмнэлгийн хяналт, ургамлын хорой цэрийн хяналт, стандарт чанарын хяналтын чиглэлээр үндсэн 5 оронтой батлагдсан хэл гүний гайлаар нэвтэрч байгаа экспорт, импортын бодис, бараа бүтээгдэхүүнд Монгол улсын холбогдох хууль тогтоомж, олон улсын конвенц, гэрээ хэлэлцээр үндэсний стандартыг мөрдүүлэн хүн амын нийгмийн эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчин, үндэсний аюулгүй байдлыг хангуулан ажиллаж ирсэн түүхтэй. Мэргэжлийн хяналтын газартаа бол яг энэ хяналтын чиглэлээр 14-5 жил бол энэ хяналтын үйл ажиллагаа явагдаж байгаад 2022 оны одоо 1 сарын 5-ны өдрийн засгийн газрын 5 дугаар тогтоолоор хэлийн хяналтын чиг үүрэг гайлын байгууллага шилжээ ажилласан. Тэгээд хяналт шалгалтын чиг үүрэг гайлын байгууллагад өөрчлөлт шилжээ очсон боловч бидний хэдэг хяналт бол үргэлжлэн тавигдсан хിവэрэ байгаа. Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газар 20 жил Монгол Улсын Засгийн газраас төрийн хяналт шалгалтын арга хэлбэрийг улам боловсронгуй болгох зорилгоор төлөвлөгөөд хяналт шалгалт хэмээх шин тогтолцоонд шилжсэн нь мэрэгжлийн хяналтын байгууллагын түүхэнд гарсан томоохон алхам юм. Өөрөөр хэлбэл, эрсдэлд суурилсан хяналт шалгалтын бодлогыг амжилттай хэрэгжүүлж, хүний болон орчны аюулгүй байдлыг хангах чиглэлээр иргэд, аж ахуй нэгж байгууллагууд, бизнес эрхлэгчдэд зөвлөн туслах тэдний хүсэлтээр сургалт зохион байгуулах ажлыг гүйцэтгэж байна.
нийтдээ одоо жишээ нь Орхон аймгийн хэмжээнд гэхэд бид нар давхарцсан тоогоор 30 мянган одоо аж ахуй нэгж иргэдийн үйл ажиллагаан дээр эрсдлийн үнэлгээг хийгээд нийтдээ одоо өнгөрсөн жилүүдэд гэхэд чи бид нэг 5-7 мянган аж ахуй нэгжүүд дээр төлөвлөгөөт хяналт шалгалт болон зөвлөлийн туслах үйлчлэг явуулж ирсэн. Энэ бас хяналт шалгалтын хүрээнд бол бас шинээр гарсныг дэвшил юм аа. Нийгмээ дагаад бол бид хяналт шалгалтанд бол тодорхой хэмжээний стандарт одоо гарч ирснээрээ бид бол төлөвлөгөөт бус хяналт. За төлөвлөгөөт хяналт маань урьдчилж одоо эрсдлийг нь үнэлээд эрсдэл дунд эрсдэлтэй аж ахуй нэгж байгууллагуудыг эрсдлийг нь одоо бууруулахын тулд төлөвлөгөөт хяналт шалгалт зарлаж одоо хяналт шалгадаг. Эрсдэлтэй объект төлөвлөөд тэр эрсдлийг бууруулахын тулд хяналт шалгалт болон зөвлөлийн туслах үйлчилгээ үзүүлж байгаа болохоор эрсдлийн төвшин бол харьцангуй буурч байна. За үүнтэйгээ дээрээс бас хууль тогтоомжийн сахим мөрдөлт бол сайжирч байгаа. За ингээд бид нар нэгдсэн тогтолцоо шилжснээр бол үндсэндээ одоо хууль тогтоомжийг биелүүлэх, хууль тогтоомжид тавих хяналтыг үндсэндээ сайжруулж чадсан. За энэ тогтолцоонд орсны үр дүн нь болохоор зэрэг тухайн байгууллага дээр чиглэл чиглэлийн байцагч нар эрсдэл гэдэг нэрийг тогтоодог. Одоо ямар эрсдэл нөхцөл байдал үүсээд энээс улбалдаад одоо хүн ард эрүүл мэнд төтийн дага ажилчдын тэ эрүүл мэндийн байдалд нь нөлөөлөх нь гэдэг судлан тогтоодог юм хяналтын хууцдаг гэдэг юм гаргаж ирснээрээ бас онцлог байгаад байгаа. За энэ хяналтын хууцыг нэвтрүүлснээрээ бол шалгуулагч итгээд аж ахуй нэгж байгууллагууд маань хяналт шалгалтын талаарх мэдээлэл авах мөн одоо өөрөө ямар хяналт шалгалтанд хамрагдах гэж байгаагаа мэдэх энэ бүх боломжуудаар нь хангаж өгснөөрөө онцлог болдог. Мөн түүнчлэн шалгалт хийж байгаа улсын байцаагчийн маань хяналтын шалгалтын үйл ажиллагаа явуулах зааг хүрээ чиглэл хамрах хүрээг нь маш тодорхой зааж өгснөөрөө зааглаж өгснөөрөө бол маш их онцлог. Энэ нь бол манай мэрэгжлийн хэлтийн байгууллагын энэ 20 жилийн хугацаанд үссэн хяналт шалгалтын хувьд үссэн маш том төвчлүүдийн нэг болсон. Хяналт шалгалтын хууц маань жил бүхэн шинжилгдэж, хууль эрх зүйн орчин шинжилгдэхээр өөрчлөгдөж шинжилгдэж явж байгаа. Энэ маань болвол цаашдаа ч илүү шинжилгдэх боломжтой болно гэдгийг бас хэлэхэд таатай байна. Цаашдаа аж ахуй нэгж байгууллагуудад ойлгомжтой, ил тод, шуурхай, чирэгдэлгүй хяналт шалгалтыг зохион байгуулахын тулд шилэн хяналтын цахим системийг хөгжүүлж байна. Одоо бидний өмнө тавигдчихж байгаа нэг зорилт бол цахим хяналтын системийг бүрдүүлээ. Аж ахуй нэгж байгууллагын үйл ажиллагааг аль болох чирэгдүүлэхгүй бай. Хяналт шалгалт гэхээсээ илүү бид зөвлөлийн тусалдаг бай. Аж ахуй нэгж байгууллагуудаа хамтарч ажиллая. Монгол улсын төрөлсгөөс тавьж байгаа аж ахуй нэгж байгууллага иргэдийн одоо хуваарай үйл ажиллагаа явуулах энэ ажлыг дэмжих ажлын хүрээнд бид зөвлөлдөг, тусалдаг, хамтардаг энэ бизнесийнх нь үйл ажиллагаа ашиг орлогыг нь нэмэгдүүлдэг энэ чиглэлийн байгууллага яа гэсэн зорилтыг тавьж ажиллаж байгаа. Манай мэрэгжлийн хэлтийн байгууллага хяналтын нэгдсэн систем шилжээд бол 20 жилийнхаа нүрэг үзэж байна. За энэ хугацаанд бол нэлээдгүй шинжилгээ өөрчлөлтүүд бол хийгдсэн. Үзэл баримтлал бодлого чиглэлийн хувьд манай мэрэгжлийн хэлтийн байгууллага бол үзэл баримтлалын хувьд нэлээдгүй өөрчлөлт орсон. Тухайлах юм бол урд нь яадаг гэсэн гэхээр хяналт шалгалтын үйл ажиллагаа руугаа илүү чиглэлдэг. Мөн илүү нөгөө эрсдэл гарсан объектуудад илүү одоо хяналт торгох шийтгэх энэ чиглэл рүү илүү ажилтдаг байсан бол одоо бол энэ байдлыг өөрчилж илүү одоо хамтардаг, зөвлөдөг, тусалдаг, дэмждэг мөн анхааруулдаг, сануулдаг энэ чиглэл рүү бол илүү явж илүү одоо бизнес эрхлэгч нартаа таатай бизнесийг дэмжсэн энэ үйл ажиллагааг явуулах руу илүү үйл ажиллагаа чиглүүлж байгаа. Одоо мэрэгжлийн хяналтын байгууллагын хувьд бол бид материалын баазыг бэхжүүлэх, ажиллагчдын мэдлэг ур чадварыг дээшлүүлэх, ялангуяа одоо орчин үеийг тавигдж байгаа цахим шинжилтийн холбоотой асуудлыг бид нийтдээ бүрдүүлэхний хэмжээнд тавьж үүдэг. Нийтээрээ цахим систем шилжиж байгаа та уйлдаад манай байгууллага мөн цахим хяналтын системийг системийнхаа хэмжээнд бол нэвтрүүлсэн. Инснээрээ бол улсын байцаагч тухайн цахим хяналтын системээр дамжуулж ямар объект дээр ямар эрсдэл миний хувьд их өндөр гарч ийн энэний төлөө яаж ажиллах ёстой ямар өөрчлөлт хийх ёстой вэ гэдгээ хянах боломж бүрдсэн. Дээрээс нь аж ахуй нэгж байгууллага шалгуулагч итгээд маань орж үзээд за над дээр энэ жил одоо ямар хяналт шалгалт ирэх юм бэ? Би яг юун дээр анхаарах ёстой юм бэ? Урд нь гаргаж ирсэн миний одоо зөрчлүүд дээр ямархуу юмнуудыг би өөрчлөлт хийх ёстой юм бэ гэдгээ бас хянах боломж болцоо бүрдсэн. Энэ цахим хяналтын систем маань одоо хүртэл өшөө илүү сайн шийдлэгдэж боловсрогдоод iGov гэх мэтчлэн олон төрлийн шилэн хэлтэй систем рүү нэвтэрч орох боломжуудыг бүрдүүлж өгөөд шилжтээд явж байгаа. Мөн Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй шин сэргэлтийн бодлого, бодлогын баримт бичиг болон Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас санаачлан хэрэгжүүлж буй стандарттай ухаалаг Эрдэнэт хот хөтөлбөрийн хүрээнд аймгийн төрийн захиргааны байгууллагууд үүн дотор Мэргэжлийн хяналтын газар нь төрийн бүтээмжийг дээшлүүлэх зорилгоор чанарын менежментийн удирдлагын тогтолцоог нэвтрүүлээд байна.
Өөрөөр хэлбэл олон улсын чанарын менежментийн тогтолцоо буюу ISO 9001:2015 стандартыг үйл ажиллагаанд нэвтрүүлж гэрчилгээгээ хүлээн авлаа. Иймхүү төрийн захиргааны байгууллагуудад тогтолцооны зөв жишиг бий болж, төрийн үйлчлэгээний чанар болоод найдвартай байдал хангагдах, хүний нөөцийн тасралтгүй хөгжих, дэвших, суралцах боломж өссөн нэмэгдэж байна. Нөгөө талаараа байгууллагын соёлыг бий болгон, үйл ажиллагааны үр ашиг, үнэлэмжийг тогтмол нэмэгдүүлж, төрийн үйлчлэгийг авах иргэд хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг дээшлүүлж, байнгын тасралтгүй сайжруулалтыг хэрэгжүүлэн ажиллах боломжтой болсон. Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газар 20 жил. Мэрэгжлийн хяналтын байгууллагын үндэс нь нэр хүндийг улсын байцаагч нь өргөж явдаг. Улсын байцаагч гэдэг нь хөндлөнгийн хараат бус зарчмаар ажиллаж, альва бүтээгдэхүүн үйлчилгээ чанар стандартын шаардлага хангаагүй, хуулийг хэрэгжүүлээгүй тохиолдолд иргэд хэрэглэгчдийн эрх ашигын төлөө төрийн хяналтыг тодорхой хэмжээнд хатуу тавьдаг замтай. Нөгөө талаараа эрсдлийг урдчлан харж, зөвлөн туслах үйл ажиллагааг тасралтгүй явуулна. Хуулийг зөрчдөг тийм ээ, хүний одоо эрх ашигийг боогдуулдаг тийм одоо аж ахуйн чиглэлдэг аж ахуйн нэгжлүүд яалтчгүй одоо төрийн хяналтыг одоо хүргэж тийм ээ, одоо арга хэмжээ авах та зайлшгүй шаардлага байж байгаа. Тэгэхээр эргээгээд ерөөсөө хүний сайн сайхны төлөө, амь насны төлөө, эрүүл мэндийн төлөө л одоо ажилладаг ийм одоо нарийн чухал салбараа. Тэгээд мэрэгжлийн гэдгийн утга учир бол маш олон төрлийн мэрэгжлийн хүмүүс ажилтгаараа маш онцлог. Тэгээ мэрэгжлийнхаа онцлогийг гаргаж ажилтдаг. А иргэн аж ахуй нэгж ерөөсө хуулийг л биелүүлж явах хэрэгтэй. А хуулийг биелүүлэхгүй бол төр бас төмөр нүрээ харуулдаг юм байна гэдгийг ингэж харах хэрэгтэй байхгүй юу? Энэ үүрэг биелэгдэхгүй хуулийг хэрэгжүүлэхгүй байвал улсын байцаагч торгуулаа тавина, шийтгүрээ оногдуулна, үйл ажиллагааг нь хаана, төр үе бүрмөс нь зогсоо. А төрөүний миний хэлдэг тэр хугацаа дууссан хортой бүтээгдэхүүн нэг устгах нь тийм үү? Акта тавина, дүгнэлтээ бичнэ, ингэж ажиллана шүү дээ. А бизнес эрхлэгч аж ахуй нэгж байгууллагууд маань гаргасан зөрчлөлтөөр бид нар одоо бас тодорхой хэмжээнд зөрчлөө арилгахгүй байгаа. Зөрчлөө улам давтан гаргаж байгаа хүмүүс төр бол бас арга хэмжээ авдаг. Инхээр зарим иргэд зарим одоо аж ахуй нэгж байгууллагууд маань төрийн дарамт үүсгэлээ за асуудал гарлаа гэдэг ийм зүйлүүдийг илүү хэлж ярьдаг. А тэр байдалд нь уялдуулаа, за бизнесийг дэмжээ, за илүү сануулад бай, ингээд ямар нэг арга хэмжээ авахгүй, тэгээ одоо шаардлагатай бичүү баримтуудыг өгөөд ингээд яваад тахлаар зэрэг нөгөө иргэд маань бас танаа хохирч, нөгөө нэг эрсдлээс болж хохирох юм андлага гард. Тэгэхээр иргэд маань өөрөө бас иргэд мэрэгжлийн хэлтийн байгууллага ажиллаа хийхгүй байна, энэ усуудаа торгож шийдэхгүй байна, арга хэмжээ авахгүй байна гэдэг ийм бас асуудал ярьдаг. Тэгээ ийм хоёр хайчны дунд бид нар ажилтгаараа бас манай ажлын бас онцлог мөн бас хүндрэлтэй тал нь эндэ байдаг юм а. Тэгэхээр аж ахуй нэгж байгууллагууд маань ч тэр ард иргэд маань ч тэр айл айл талдаа хуулийн дүрмээ биелүүлж хин хиндээ хүндгэлтэй хандаж аль болох одоо эвдээ нартаа ингээд энэ сайхан эрдэнэ дотдоо бас эрсдэлгүй сайхан амьдрах нөхцөлийг бас хамтар бүтээе гэж ингэж бас уриалмаар байгаа. А цаад одоо объектууд бол одоо тэр байцагч маань ирээсэ. Бидний хийж байгаа юм болж өгөө юу? Хилээд буруу зүйн хилээд өгөөсэй тийм ээ. Ингээд зас залруулаад энэ олон улсын стандарт руу бидний имийг одоо хөрөх төвшөнд чанаржуулаад энэ дээр нь зөвлөж шалгаад болохгүйг нь одоо ингээд зогсгоод болохыг нь ингээд сайжруулад дэмжиж ингээд сайжруулад явасаа гэдэг ингээд одоо уг нь хүлээж авах хэрэгтэй байхгүй юу? А тэр хэмжээнд одоо байсагч нь мэдлэгтэй мэрэгжилттэй одоо энэ дээрээ шударга тийм ээ ингээд л ажиллах хэрэгтэй. Инхэн бол одоо юм сайжрна л да. Ер нь улсын байцаагч гэдэг хүн болвол өөрөө айгүй их боловсруулах хэвээр өөрөө өнөөдөр тэр зөвлөгөө өгч зөвлөн тусалж байгаа хүнтэй тий одоо зөвлөгөө өгөхийн тулд тий хуулийн танилцуулахын тулд өөрөө айгүй их өөрийгөө боловсруулж өөрөө тэрнээс илүү мэдчихэж тий хүнд үйлчлэгээ үзүүлнэ шүү дээ. Монгол улсад хяналтын байгууллага үүсч үлдсэний 100 жил, мэрэгжлийн хяналтын газар байгуулагдсаний 20 жилийн ой тохиож буй энэхүү түүхэн хугацаанд хуулиргацсан тогтолцоо сайжирч, олон нийтийн эрх ашигын төлөө олон чадварлаг мэрэгжилтнүүд төрөн гарч, төрийн мэрэгжлийн үйлчлэгээ бий боллоо. Аж ахуй нэгж байгууллагуудын хөгжлийг дэмжиж, эрсдэлд суурилсан зарчмаар зөвлөн тусалж, мэрэгжил арга зүйгээр хангаж, төрийн томоохон чиг үүргийг улам бэхжүүлэн авч иван тус байгууллагын хөгжлийн хэмжүүр юм. Энэ мэрэгжил бол үнэхээр сайхан. Яагаад гэхээр одоо бүх салбарт хамаатай. Өнөөдөр аюулгүй ажиллагаа, хөдөлмөрийн харилцаа, нийгмийн хамгаалал яг аж ахуй нэгж объект байхгүй. Ийм сайхан
хүмүүсийн хаачаар тий төрийн албанд одоо мэрэгчлээд мэрэгсэн төрийн албаа гэж хэлж яВДэг байхгүй юу. За манай мэрэгжлийн хэлтийн байгууллагад ажилтгаараа би залуу хүний хувьд бол маш их бахархдаг. Ягаад гэхээр манай мэрэгжлийн хэлтийн байгууллагын онцлог маань бол өөрөө үндсэн хуульд заасан хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах тэр нөхцөл боломжийг бүрдүүлэхийн төлөө ажилтдаг юм онцлогтой байгууллага юм аа. За би энэ мэрэгжлэр ажиллаад үе үеийн дарга нартай хамтарч ажиллаж байна. Үе үеийн мэрэгжлийн хүмүүстэй бас хамтарч ажиллалаа. Олон сайхан ахмадуудаас их зүйлийг сурч мэдж ирсэн. Яавал хүнд одоо аюулгүй эрсдэлгүй цохон байгуулж бүтээн байгуулж болох юм бэ гэдэг талаас нь харж чаддгаараа манай мэрэгжлийн хамгийн гол онцлог эргээд ингээд харахад болвол энэ байгууллагад өдий болтор би хүн болж нийгэмд бас төлөвшөхөд энэ байгууллагын ажлын онцлог за энэ байгууллагын хамт олон удирдлагын нөлөө бол маш их байгаа. Орхон аймгийн мэрэгжлийн хамтын газрын 20 жилийн ой тохиолдуулаад энэ одоо мэрэгжлийн хамтын газрыг анх үүсгэн байгуулж байсан 31 байцаагч одоо мэрэгжлийн хамтын байгууллагын үе үеийн ажилтнуудад 20 жилийн ой баярын мэнд хүргэж одоо ажлын амжилт эрүүлэнх урт удаан насыг хүсэн ёроё. А мэрэгжлийн хамтын ха байцаагч нарт олон төмнийхөө итгэлийг хүлээж Монгол улсын хууль тогтоомжийг одоо ягштал биелүүлж ажиллахын ёроол дэвшүүлээ. Мэргэжлийн хяналтын байгууллагын нэгдсэн тогтолцоонд шилжсэн 20 жилийн ой мэндийг нийт албан хаагчид, нийт бие бүрэлдэхүүн, анхдагч болон үе үеийн улсын байцаагчид, төрийн албан хаагчдаа дэвшүүлж хяналтын системд ажиллаж байгаа нийт бие бүрэлдэхүүндээ ажлын өндөр амжилтыг хүсье. Хуучлийн төлөө зорьсон зорилго үйлс бүхэн тань та бидний хүчин чармаалтаар хэрэгжинэ гэдэгт итгэлтэй байна. Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газар.